Дэлхийн хүн амын хүнсний хэрэгцээг хангахад хямд төсөр ашиг шим өндөртэй гэж хүлээн зөвшөөрөгдөд байгаа хувирсан амьд организмын тухай цуврал нэвтрүүлгийнхээ 4 дахь дугаарыг хүргэж байна. Өндөр ашиг шим бүхий гадны ген агуулсан ургамал амьтныг гаргаж аваад хэрэглээнд нэвтрүүлээд бид олон жил болж байгаа. Гэсэн хэдий ч хэрэглэгчид хувирсан амьд организмын тухай бүрэн ойлголт авч чадаагүй байна. Тиймээс энэ удаагийнхаа нэвтрүүлгээр хувирсан амьд организмын эерэг бас сөрөг талыг дэлхийн нийт хэрхэн үзэж байгаа талаар хүргэх гэж байна. Хувирсан амьд организмыг ямар учраас ашиг шимтэй гэж үзэн хүн төрлөختөн хүнсний хэрэглээнд нэвтрүүлсэн бэ? Газар тариалангийн хувьд тухайн бүтээгдэхүүний амд чанар нэмэгдэн, боловсролтын хугацаа буурна, ургамал гадны нөлөөг тэсвэрлэх чадвар нэмэгдэн, элдв өвчин, хордон шавж, хогийн ургамал устгагч бодисын хамгаалалт сайжирна, шинэ бүтээгдэхүүн техник бий болно гэж үзэж байна. Харин амьтны хувьд мах өндөг сүүний гарц нэмэгдэн, амьтны эрүүл мэнд болон өвчний оншилгоо сайжирна, дархлаа, бүтээмж, тэсвэр хатуужил, хооллолт өснө гэж үздэг. Хүрээлэн буй орчны хувьд нөхөрсөг буюу сөрөг нөлөөгөө био хортон шавж, ургамал устгагч бий болгоно, хөрс ус эрчим хүч хэмнэн, ойн аж ахуйн био үйл явцыг хурдсгана, байгаль чингэх хог хаягдлыг үүсгэнэ, бүтээмжтэй үйл явцтай болно гэж үздэг юм байна. Нийгмийн хувьд өсөн нэмэгдэж буй хүн амын хүнсний аюулгүй байдлын хяналт чангарна гэж үзэж байна. Дэлхийн хүн ам бол одоо 7 тэрбум болчлоо. Тэгэхээр ялангуяа энэ газар тариалан голцоо эрхэлдэг улсуудад бол шинээр тариалан эрхлэх газар бол байхгүй болсон байна. Тэгэхээр бид бол энэ тариалж байгаа энэ үйлдвэр сортын энэ чадамжийг гарцыг нэмэгдүүлэхээс өөр хүнсний асуудлыг шийдэж чадахгүй л гэсэн үг. Тэгэхээр одоо бол тийм улс орнууд бол энэ нэлээд улс орнууд, хөгжсөн улс орнууд байна. Америк нэгдсэн улс, Канада, Аргентин, за бүгд наримт хятад ард улс байна. Эдгээр бол энэ шинэ технологиг нэлээд эрчимтэй хэрэглэж байгаа. Хүн амынхаа хүнсний хэрэглээг шийдвэрлэх, тэр хангамжийг шийдвэрлэхэд бол GMO одоо энэ хүнсний бүтээгдэхүүн маань ганц эсвэртэй уснаа зүгээр дор хаяж хүнсний бүтээгдэхүүний алдагдлыг тийм ээ хөдөө аж ахуйн хүүтрэл одоо зочир хүүтрэл мөндөр бороо орох гэдэг юм. Иймээс болоод жишээл зарим судалгааны ажлууд бол нийт хүнсний бүтээгдэхүүний 20-30% алдчихдаг гэж ярьдаг үр тренер юм лээ. Гэтэл энийгээ бид нэр багасгаж бууруулж чадах юм бол тэрс асар хэмжээний ашиг болж шít. Тэр хэмжээгээр нөгөө өсөглөн дутуу хүнсний бүтээгдэхүүний хангамж хэмжээ гэдээ сайжир. Хувирсан амьд организмын эерэг тал ийм олон байгаач бас сөрөг тал байгаа. Тийм учраас хэрэглээнд нэвтрүүлэх шаардлагагүй гэж үзэх хэсэгч бас байдаг. Орчин үеийн биотехнологи нь бусад шинэ технологийн адил биологийн олон янз байдал ба хүний эрүүл мэндэд эрсдэлтэй байж болзошгүй гэж бас үздэг юм а. Өнөөдөр зүгээр яг гол одоо маргаантай сэдвүүд юу юм бэ гэхлээр энэ ерөөсөө энэ одоо тий урд өмнө байгаль дээр байгаа үеийн шин тэмдэг бүх юм организм гарч ирэхлээр энэс ямар нэгэн эрсдэл бий болох уу гэдэг асуудлыг бол эдэмцэх их маргаантай ярьдаг. За яг ингээд үнэхээр ингээд нотлогдоод баримтлаг ингээд баригдсан юмуд бол байхгүй. Янз бүрийн одоо ийм интернет веб хуудас дээр бол ийм хажуугийн мэдээлэлд бол байдаг. Энд бол хэд хэдэн эрсдэл ярьж байгаа. Нэг зүгээр яг урт удаан хугацаанд энэ өөр одоо организмын ген агуулсан янз бүрийн холимог юм байна өөрөө. Шинэ организм маань өөрөө одоо хавдар үүсгэж болох уу, харшил үүсгэж болох уу, элдв одоо өвчин эмийг үүсгэж болох уу. Нөгөө талаас байгаль орчинд бол ямар нэгэн одоо байгалийн одоо тэнцвэртэй байдлыг алдагдуулахад нөлөөлж болох уу гэсэн ийм эрсдлүүдийг бол тооцож авч үздэг. Хувирсан амьд организмыг хэрэглээнд нэвтрүүлснээр цөөн тооны компани дэлхийн хүнсний үйлдвэрлэлд дангаар ноёрхон, хөгжиж буй улсууд үйлдвэрдсэн улсаас хараат болно. Био дээрэн буюу байгалийн баялагийг гадаад улс ашиглана гэх зэргээр сөрөг талуудыг нэрлэх хүмүүс бас байдаг. Орчин үеийн биотехнологи ба био аюулгүй байдал цуврал нэвтрүүлэхээ эх 7 хоногийн дугаараар Монголд хувирсан амьд организмын ямар бүтээгдэхүүн импортоор орж ирж байгаа тухай үзүүлэх болно.